За хөдөө аж ахуйн сайдтай уулзч байгаа явдал бол энэ наадмын дараа намар гэдэг маш их гантаа нутгууд байна. Говийн аймагуд бол тэр чигээрээ гантаа боллоо. Мал та замаар явхдаа бол малыг харсан баг тийм ээ. Ямар туранхай хонд орох уугүй. Тэгээ өвлийн бэлтгэлийн ажил руугаа орсон уу? Засгийн газар дээр ямар асуудлууд ярьж байна вэ? За, ураг залдах нэ мэдээл байгаа юу? Хэдэн хувийн одоо тариа хураалт авах гэж байна вэ? Компаниудтайгаа уулзъя уу? Одоо гурилын үнэ алдчихлаа. Одоо гурилын үнэ мэдчихнэ үү сайж байгаа. Хаана одоо хэний гурилыг хэмдэх юм бэ? Яах ёстой одоо? Ингээд зод болно гэсэн яриа бол нэлээ түлхүү яригдчихээ. Энэ талаар товч мэдээлэл аваад одоо өдөөж хүн сайд байсны хувьд одоо яах ёстой? Одоо сайн тэр төмөр гараад араас нь юм хийдэг биш, урдаас нь юм их асуудлыг ярих гэж байгаа юм аа. Өдөөж хүн салбар өөр онцлог юм салбар. Тэр талын мэдээллийг авах гэсэн юм аа. Одоо 2017 оны үйлчлэлтийн ажлын бэлтгэлийн хангах арга хэмжээний хүрээнд Монгол Улсын Засгийн газрын 2017 оны 6 сарын 28-ны өдрийн үйлчлэлтийн бэлтгэлийг хангах тогтоол гарсан. За энэ тогтоолыг 21 аймаг нийслэл хоттоо хургуулж нэгдсэн удирдлагаар хангаж ажиллаж байгаа. За мөн энэ тогтоолын хүрээнд энэ жил гантай байгаа бэлчээрийн хадлан их хомс байх шинжтэй байгаа. Энэ утгаараа энэ хадлан бэлтгэхийг зориулж засгийн газраас 700 сая төгрөгийн хөрөнгө гаргаж аймагуудад бүгдээрээ хөрвүүлсэн. Сая 2017 оны 7 сарын 27-ны өдөр би бүх аймаг орнуудынхаа удирдлагуудыг хөдөөжих газрынхаа дарга нарыг дуудаж видео хурл хийлээ. За энэ хурлын үеэр бол 21 аймгийнхаа талын бүх мэдээллийг авлаа. Энд үйлчлэлтийн бэлтгэлийг хангах чиглэлээр, хадлан дэжилээ бэлтгэх чиглэлээр, махныхаа одоо худалдаа борлуулалтыг дэмжих чиглэлээр аймагуудынхаа засаг дарга нарт хөдөөжих газрын дарга нартаа бичилсэн үүрэг өгсөн. За мөн яамны сайдын үйлчлэлтийн бэлтгэлийг хангах албан даалгаврыг бас аймагуудаа хүргэж өгч ажилласан. За мөн энэ хугацаанд бол бид бүх аймагууд руугаа бас очиж ажиллах чиглэлийг аймгийн газрын дарга нартаа 4-5 хувааж очиж уулзаж газар дээр нөхцөл байдлыг үзэн хэлгэж байна. За ураг цуралтын хувьд бол бид энэ жил 367 мянган гаад улаан буудай тариалсан. За нийтдээ бол 517 мянган гаад төмс хүнсний нугаа улаан буудай, тосны ургамал тариалсан байгаа. За өнгөрсөн мөн оныхоос бол нэг 5 мянган гаагаар ахиу улаан буудай тариалсан. За улаан буудайн тариалтын бэлтгэл ажлыг хангах чиглэлээр бид ажлын хэсэг гаргаж бүс нутгуудтай хурц ажиллаж чадсан. Тариалгын дэмжих сангаас олгодог уламжлалт дэмжлэгүүдийг бүгдийг нь олгосон. Шатхууны урамшуулал, техник тоног хөрөмжийн урчлагаа, за ургамал хор бордооны урчлагаа зээлээр олгосон. За мөн энэ жил одоо бидний бас ганц анхаарч байгаа зүйл бол хүнсний нөгөө эрхлэгчтэй бодлогоор дэмжих зайлшгүй шаардлага байгаа. Бид улаан буудай үр төрэ тариалагчдаа л одоо дэмжлэг өгчсэн болохоос хүнсний нөгөө эрхлэгчтэй урд нь дэмжлэгсэл зөвлөж чадаагүй. Энэ утгаараа бол бид хүнсний нөгөө эрхлэгчтэй энэ улсаас өгдөг дэмжлэг тусалцаанд бас хамруулж оруулсан. Манай хүнсний нөгөө эрхлэгчд бол дотоодынхоо нийт хэрэгцээний 40-50% өрн хангаж байгаа. Бид саяхан бас үр төрэ эрхлэгчдийн холбооныхонтой уулзсан. За 8 сарын 7-оноос эхлээд 4 чишээ ажлыг сахаж ажиллах гэж байгаа. Мэргэжлийн хүмүүстэй, эрдэмтэд, агаар ногоомчид, хуучин одоо туршлагатай тариалагчдаа бүрдүүлсэн манай яам оролцсон тариалангийн 4 гол ус нутагт очиж яг газар дээр нь ураг цуралтынхаа төлөв байдалд үнэлгээ өгч, за зарим байгууллага иргэдэд нь бас зөвлөмж өгч энэ тариагаа яаж одоо алдагдал багтаа хурааж авах уу, намхан болц багтаа байгаад тариагаа хурааж авах, тоног хөрөмжийн бэлтгэл ажлыг хангуулах, за мөн ураг цуралтанд ажиллах хүн хүмүүсийн тоог эртний сангах гэдэг ингээд олон ажлуудыг хангах зорилготой 4 ажлын хэсэг бас гарч байгаа. Мөн үүнтэй холбоотой манай мал аж ахуйн газар дээр бас үйлчлэлтийн бэлтгэлийг хангах үн хадлан дэжээл өсөө бэлтгэх чиглэлээр бас 4 ажлын хэсэг 4 тийшээ ингээд бас гарч байгаа. Энэ ажлын хүрээнд бас танд 8 дугаар сарын 7 гэхэд бол бид бас энэ чиглэлийн мэдээллийг нэлээд тодорхой мэдээллийг бас өгнө гэж бодож байгаа. За ураг цуралтын хувьд бол манайх дотоодын нийт хэрэгцээ бол 320 мянган тонн улаан буудай байдаг. За гурил бол бидний 240 мянган тонн гурил бэлтэж авал дотоодын хэрэгцээ бүрэн хангадаг. За энэ жил бол бид 126 мянган тонноор ураг залдах төлөвтэй байгаа учраас бид бас холбогдох арга хэмжээнүүдийг эртнээс авч эхэлж байгаа. Оросын холбооны улсын өдөөж хүн сайттай холбогдож бас тодорхой хэмжээний хадлан бэлтгэх. За энэ үрийн асуудал, улаан буудайн асуудлаар бид бас санал солилцсон. Энэ 4 ажлын хэсгүүдийн үр дүн гараад улсын урцгийн комиссийн уралдаан дээр нэлээд тодорхой болоод ирсэн тохиолдолд бид бас энэ арийнхаа бэлтгэл ажлыг хангах зүйтэй байна гэж бодож ингэж
ажиллаж байгаа. За энэ жил бол манай малчтын хувьд бол 2991 малчин өөр бусдын нутагт отор хийж үйлчлэх төлөвтэй байгаа. Малынхаа тоогоор бол 9.2 сая толгой мал бусдын нутагт үйлчлэх байна. Аймаг дотор бол шилжилт хөдөлгөөнүүд нэлээд хийгдэж байгаа. Тэгвэл энэ жил 7 сараас хойш бороо ус хурд хөндсөн нэлээд сайн орсон. Манай аймагуудын бэлчээрийн даац ургамлын тархац бол сарцсангүй сайхан нэмэгдэж байгаа. Дундуй аймагуу сайхан ногоороо сайхан болж байна. Бороо их сайн орж байгаа тоолботоос бэлчээрийн даац бол харьцангуй гайгүй байх болов. Ганцхан бэлчээрийн хатан л бидний сэтгэлийг одоо ус зоож байгаа. Манай Дорнод аймаг, Сүхбаатар аймаг хадлан гарахаар Дорнод Сүхбаатар аймаг бол зүүн бүс бол Монгол улсын хадлангийн бүсийн 90% одоо эзэлж байгаа юм сайхан нутаг. Тэгээ сая Монгол улсын засгийн газраас бас тогтоол гаргаж өвсний экспорт хэвэгдэж ил экспортыг хориглосон. Бид хамгийн дөрөв дотоодынхоо малчтынхаа хэрэгцээг бүрэн хангасныхаа дараа экспортын асуудал ярина гэдэг байдлаар ажиллаж байгаа. За энэ үйлчлэл хөндрөхтэй холбоотой энэ ган ачктай холбоотой бас нэг асуудал бол малчтынхаа мал махыг борлуулахад юм төсөлцөөр чиглэлээр бид ажиллаж байна. Тэгээд одоогийн байдлаар бид Иран улсад 60,000 тонн хоньны мах экспортлох гэрээ байгуулаад экспортлоод эхэлчихсэн явж байгаа. За Вьетнам улсад бид Яманы мах 80,000 тонны гаргаад экспорт гэхлээр явчихсан байж байна. Катар улсад гаргасан, Оросд гаргасан, Казахстанд гаргасан. Миний танд өгсөн энэ мэдээлэл дотор бүх статистик мэдээллүүд байгаа. За дээр нь хамгийн сүүлд Иран улсаас бол надад 7 хоног 40,000 тонн хоньны мах авъя гэдэг санал ирсэн. За би махны холбооныхонтойгоо бүгдээрнтэй сая 5 хоногийн өмнө уулзлаа. Монгол улсын махны үйлдвэрүүд нийлээд 7 хоног 40,000 тонн мах үлдчих чадахгүй юм. Тэнгүүд ажлын хэсэг гаргаад манай яамнаас махны холбоодоос үйлдвэрийн эзэдээс самтарсан ажлын хэсэг гаргаад судалгаагаа гаргаад чадал чадамж бид 7 хоногт хэдэн тонн мах үлдэж чадах юм бэ гэдгийг надад гаргаж ирээ гэдэг үүрэг өгсөн. Энэ үүрэг ирэх 7 хоногт бид улсын мэргэжлийн хандлагын газрынхантай хамтарсан хурлаа хийгээд бол тодорхой болно гэж байна. Тээвэр бол онгоцоор шууд авъя гэж байгаа. Онгоцоо нөгөө худалдан авч байгаа тал, худалдан борлуулж байгаа тал оруулсан гэрээ хийж онгоцны асуулыг шийднэ гэж байгаа. Одоо гаргаж байгаа бол бид машин гаргаж байгаа. Замун нас нь 3-4 орны хил дамжиг бас хүндрэлтэй хүндрэлтэй. Гэхдээ Оросын холбооны улсын тээврийн компани тээврийн хийж байгаа. Иран руу гаргаж байгаа мах бол маш ашигтай. Зорилттой зах зээл орж байгаа учраас 3.8 доллар. Хятад руу гарахаар 1.61 доллар. Тэгэхээр Иран бол маш зүв байгаа. Тэгээ би 8 сарын дундуур намайг өрсөн. Тэгээ энэ махны холбооныхаа мэдээллийг аваад би 7 өдөрт хэдий бэлдэж гаргаж чадах нь тэрэг аваач гэрээгээ хийх юм зорилготой. Явах зорилготой ажиллаж байгаа. За үр төрэний хувьд бол бид бас нэг 40% алдах эрсдэл байгаа учраас бас одоо бол байдал төлөв нэмэгдэх боломж байхгүй. Уул нь бол бид хаврын тариалт бол бас чийгтэй сайхан байх үед хийгдсэн. Тэгээ 6 сарын 2 3 дугаар 10 хоногт цотгалтаас болготгалтын үед 10 хоног хурд хөндс орсонгүйгээс болоод манай тариаланчд бол тариа хурцаа 40% алдах боломжтой болчихж байгаа юм. Энэ бол нийтдээ 70,000 га талбай хурцаа алдах боломжтой болчихж байгаа. Тэгэхээр 70,000 га талбайхаа хурцыг тижил шилжүүлэх ажил байгаа. Одоо энэ 40 бол багасахгүй ихсгэл магадaltaй ихсгэл тийм ээ. Тэгэхээр би нэг хариу арга хэмжээ гэдэг юм яриад байгаа юм л да. Тэгэхээр бид нар яг ийм үед бол ганцхан Оросын холбооны улс руу ханддаг. Тэгээ эхнээсээ их тийм урдтай гэрээ хэлцээрээ гээд төлөөлөлүүдээ явуулаад инхгүй бол гинт асуудал ба үүсдэг. Манай хүмүүс одоо бас янз бүрийн юм ярьж толгой эргүүлнэ. Тэгэхээр одоо 40% гэдэг бол миний авсан мэдээтэй таарч байна. А энэ тоо бол багасх. Одоо хичнээн бороо ороод багасх. Тийм ээ. Тэгэхээр болцны асуудал байгаа. 40% мэн дээшлэх магадaltaй учраас л гэж ярих гээд юм л да. Тэгээд нэг Улаанбуудаа гурлийн үн, махны экспорт, тэр хадлангийн асуудал дээр дахиад Оросын холбооны улс одоо зөвхөн үнэн хэр явж байгаа юм аа. Тэр 700 сая төгрөгөөр хэчнээн тоон хадлан бэлдэх, хаанаас бэлдэх. Хадлангаа бол бас манай бүх нутгууд бас бүгдээр хадлангаа алдсан биш мэдээллээр бол бид нар бас явж үзэж байгаа. Хадлангийн гарц бол харин ногоо жоох мөтгөрөх бас ургах тийм боломж бас байгаа. Аймаг сумуудаар нэг хадлангууд мэдээ аваад байдаг шүү дээ. Тэрийг авсан. Авсан. Бүх мэдээллүүд авсан. Тан дээр бүгд нэг төгсөл ирсэн байж байгаа. Тэгээд чиний эцэнтэй бол араас нь юмнуудаа явуулдаг байхгүй. Манайхан чинийгээд хадлангаа аваагүй нь одоо хочдог хадлангаа авсан нь тусламжинд хүрдүү нэг тийм юм байгаад байдаг шүү дээ. Тэгээд учраас энэ тариа гурилны үн одоо бидний одоо килограмм гурил маань 1000 гараа явчлаа.
үн тогтворжуулах гэж одоо хөтөлбөрийг одоо бас их хурл дээр их шүүмжилж яриад бас юм үн тогтворжуулах чинь бол бас энэ хідэн үндсэн хүнсний баран дээр бол бензин дээр бол их ач холбогдол өгсөн юм байна шүү. Энийг бас энэ холлох юм бол та нар саналаа тавьмаар юм бэл. Өглөө бид нар бас Монгол банктай уулзсан. Энэ тухай бас ярьсан. Яг бол Монгол банк энэ гол яамуудтайгаа уялдаатай ажиллаж яаж энийг хүнсний хідэн барааны үнийг тогтворжуулдаг юм байгаа шүү гэж та. За Ираны асуудал дээр бол надаа тээврийн асуудлыг шийдэхгүй бол үндсэндээ ингэж явж байгаа болдгийн шүү. Яг бол өндөр үнэтэй ашигтай юм гэж хаад ихэнх нь тээвэртэй явдаг. А тээвэртэй явдгаас болоод үн буулах асуудал ордог. За тэр Вьетнамын юм бол хин бас тээврийн асуудал. Хятадтар транзит явна гэж баг байхгүй. Хятад дороо л алуулчдаг гэдэг юм. Тийм учраас энэ экспортын чиглэл дээр бас нэг тодорхой юмнууд ярих юм бол тэр Ираны хөдөө аж ахуйн сайт дээр нь бол би сайт багтай холбоотой ажиллаж байсан байгаль махны тухай ярьдаг. За тэр 7 хоногт 40,000 доллар гэсэн. Тэр бол баг тэр бол жоохон хэцүү. А гэхдээ нэгэнт манай хонь бог гэхдээ юм чинь энэ дээр бол зохион байгуулалтын ядлаа их юм бол нөөц бололцоо бол их байна. Тэгээд тэр махны холбоот нь нэгдэж чадсан уу? Чадсан. Бид хамгийн сайн хийсэн. Нэг золонтой юм байдаа орондоо салчаад байд. Тэгээд экспортын юм дээр чиглэл ав зөвлөгөө авахар бол энэ тал дээр бас мэдээлэл байгаа юу тийм ээ. Бид нар эргээд уулзъя. Дахиад хэлэхэд хадлан тариа алдан гурилныхаа тал дээр Оросын холбооны улстайгаа холбоогоо эртхэн тогтоогоод ингэвгүй юу юугүй 9 сар одоо амралт бол дуусаагүй л байгаа шүү. Ингээл 10 сар л орно анхны цас орно. Тэгээд энэ салбар өөрөө онцлогтой учраас ингэж уулзаж одоо санаа оноогоо солилцоод миний зүгээс юу байна гэдэг тал дээр бол ингэж уулзалт хийж байгаа юм аа. Гурил махан дээр яг тэ ямар бодол явуулах гэж одоо нөөцний юм боломжны юм дутагдлын юм гарчлаа шүү. Бид Оросын холбооны улсын үндэстэй жоохон дэд сайттай холбогдсон. За бид Оросын холбооны улсын Барна авал Алтай хязгаараас өрлийн одоо импорт оруулъя гэдэг саналаа тавьдсан байгаа. Гэхдээ Урх Сургалтын улсын комиссийн дүгнэлт гарсны дараа хэдийн хэмжээний болох вэ гэдэг мэдээг өгье гэсэн. За хамаас өв садлан тэжээлийн хувьд бид бас саналаа тавьдсан байгаа. Тэгээ хэдийн хэмжээний өвс хэрэгтэй байх вэ бид хийчихнэ үү? Та нар асуудлаа 8 сарын 15-ны дотор оруулаарай гэдэг санал бид нар харилцан ярилцсан байна. Ер нь цаашдаа бол энэ газар төрөлгийн салбараа бид усчлалтаа болгох асуудал дээр нэлээд анхаарал тавьж байгаа. Мөн хотын 24.5 сая төгрөгийн тусламж 24.5 сая долларын тусламжийн хүрээнд бол бид энэ усчлалтын системийг авч байгаа. Манай аж ахуй нэгжүүд маш их санал тавьж байгаа. Хэдийгээр ийм вантай байгаа үед ч гэсэн усчлалтын систем сайтай газруудаас бол бид урагц алдахгүй байна. Тэгэхээр энэ чиглэл рүү бас цааш нь бодлогоос үргэлжлүүлж явуулъя. Ингиж бол бид гурлийнхаа үнийг доктортой барьчих болно гэж үзэж байгаа. За махны хувьд бол бид махсууны анхдуур аян гэж зарласан. Энэ аяныхаа хүрээнд энэ малчтынхаа мал махыг худалдан борлуулах чиглэл дээр ажиллаж байгаа. Дээр нь зах зээлийн нээж чиглэл дээр өнгөрсөн хугацаанд бас нэлээдгүй улс орнотой уулзаж яриа хэлцээрүүд хийсэн гэдэг нь байна. Хөдөө аж ахуй сайд байхдаа нэг тийм хөдөө аж ахуй чиглэлсэн бодлоодыг нэлээд гаргаж ирсэн. Тэр жохом яг ингээд энэ чинь Монгол улсын хөдөө аж ахуй бодлого шүү. Тэгээд нөгөө намын хүн байсан ч гэдэг манай намын бодлого явуулахгүй ч гэдэг ийм нэг утгагүй юм байт юм аа. Хүн солигдоод намын солигдоод явж нөгөө хүн мал хоёр ч солигдох. Одоо бид нар жишээ нь хөдөө аж ахуйн биржийг эхлүүлээд ямар сайхан явуулж эхэлж ийсэн. Тэр ажшир боловсруулах үйлдвэргээд нэг техник эдийн засгийн үйлчлэл хийлгэсэн. Тэрийг ярьж байгаа хүн байх. За мэдээж яам бол бодлогын хувьд бол махны экспортыг дэмжих байх. Өөрсдөө мал тууж ирээд өөрсдөө мал ядлаа зараад байна гэж байхгүй. Дандаа хувийн хөвшлийнх нь. Тэгээ бодлогын шин чанартай энэ хэдийн минь нэг жилийн хооронд ерөөсөө сонсогдсон. Одоо бид тэр хүнсний нөгөө тариалагчдын одоо гол асуудал бол цойрны асуудал байна. Тэр нөгөө Чингис хаанаас цойронд бол нэлээх мөнгө гаргасан. Тэр нөгөө хүнсний дотооддоо ургуулах гэдэг тэр нөх хүлэмжийн аж ахуй руу нэлээх мөнгө оруулсан. Тэр мэдээнууд ерөөхдөө яаж нэгдэгдэж. Тэр тариа юуны хэм бол хүнсний нөгөөнийхэн бол ерөөсөө тэр ургац цураалаа бөөнөрө борлуулдаг. Хот руу аваад ирлээ борлуулдахгүй зойр байдаг. Тэр зойрон дээр бол нэлээх мөнгө гаргасан. Тэр чухам ямар төвшөндөө явж байгаа. Бид нар нэг хүрхгүй га нэг хүрхгүй одоо хувгад газартаа хадлан тариа хадлан эрхэлдэг. Тариа эрхэлдэг. Энэ тариалтан дээр бол бүх юуг нь бол усчлуулах үнэхээр бүрэн боломж байж байгаа. Тэгээ нэг урд нь хийсэн бодлогын юмнуудыг л ингээд үргэлжлүүлээд
хөдөө аж ахуйн биелж байна. Тэр хөдөөгийн хөдөө нэг шин сум гэдэг. Тэр энэ юу анхаарсан уу? Ер нь яамны ажил аваад хурд өмнө сайдуудыг хийж ирсэн ажлууд бодлогын ажил гэдэг нь яг үргэлжлүүлэх ийм өсөлттэй байгаа. Таны очиод үзчихмээр байна. Үзсэн би байгаад. Тэр үнэхээр 90 жил, 80 жил, 100 жил болсон гад бид тэр тэгж шин сумыг өөрчилж, ахыг өөрчлөх ёстой. Иймэрхүү зүйлүүдийг л ингээл яриад одоо нэг тулгымцсан асуудал бол сая ярьдаг хатлан алдах юм байна. Тариа аврах зардах юм байна. Өрлөнийхөө үнийг алдах юм байна. Иймэрхүү зүйлүүдийг л ярьж байгаа. Тэгээд энтэй танилцаад эргээд 9 сарын ихээр дахиад нэг уулзалтыг төхөө. Юу таны ярьж байгаа тэр хүн солигдоход бодлого өөрчлөгддөг гэдэг асуудал санал нэгтэй байгаа. Энэ чиглэл рүү явж байгаа. Таны ярьсан дөрөвний гурван асуудлыг яг бодлогын хүрээнд, атрын 3 дугаарын нэг сэргийх хөтөлбөрийн хүрээнд яг оруулсан явж байгаа. Хүлэмжийн асуудал байна. Тэгээд малын вакцины жуултын асуудал тэр нэг уунгын 25 сая доллар гэх нэг юм яригдаал гэдэг. Тэр ямар шатнд явж байгаа. Ер нь биокомбинатыг яах юм тийм ээ. Одоо энэ бид нар дандаа нэг юм ядарсан юмнууд ярьдаг. Вакцин гэхээр л Орсын ол, хатлангаа алдаа л Орсын ол, тариагаа алдаа л Орсын ол, гурилаа алдаа л Орсын ол гэл ингээл нэг юм яваад ирдэг. Тэгээд тэр бүсчилсэн нэг газар тариалангийн асуудал байгаа. Хаслагдсан баруун аймагуудыг яах вэ? Өөрсдийн тарьдаг болох гэл. Ийм нэг зүйлүүдийг одоо нэг мөрөн гэж болгож авахгүй бол 3 сая хүнтэй ийм баяор ингээл дандаа л нэг ядарсан юм ярьдаг. Одоо тэр урдаас хүнсний ногоо бол импортоор авахыг бол 100% цогсоох хэрэгтэй. Гэл ийм бодлогуудыг бол нь гаргацгаа. Тэгээд чөөш үл энийг гом сайн мэдчихээд аа. Тэрийг сайдраа танилцуулт юм уу? Тэгэхээр хөдөө аж ахуйн бодлого бол хүн солигдсон, намын солигдоход хөдөө аж ахуйн бодлого явж л байх хэрэгтэй. Яг л энэ өөрөөр хөдөө аж ахуйн бодлого засгийн газар хурлаар оруулж байна.